сайн байцгаана эрхэм үзэгчдээ манай Syndicate Talk Exclusive нэвтрүүлгийн маань шинэ дугаар хэлж байна. Тэгээ энэ удаагийн зочноор би Санхүүжийн засгийн эсэргүүлийн удирдлага зөвлөлийн дарга Монгол улсын 21-р ерөнхий сайд Эрэнчин Нэмийн Амар Жаргал, улсын хурлын гишүүн, гадаад хэргийн сайд, Монгол улсын ерөнхий сайд зэрэг төрийн өндөр дээд албан тушаалыг ашиж явсан тэрбээр одоо Санхүүжийн засгийн эсэргүүлийн глобал эдийн засгийн судалгааны хүрээлэнгийн ерөнхий захирлаар ажиллаж байна. Тэгээд одоо энэ он маань дуусчихин, шинэ он гарлаа, 11 сар ингээд гарцсан байна. Тэгэхээр би яг оноо дүгнээд энэ өнгөрөхч 2020 оныгоо дүгнээд 2021 оныхоо бас нэ прогнозыг тантай эдийн засаг, нийгэм, улс төрд гарч байгаа дэлхийн болон Монголын өөрчлөлтийн талаар таны санаа бодлыг яг мэрэгжлийн эдийн засагчнаа ингээд сонсохоор үрсэн юм аа. Тэгэхээр эдийн засаг гэдэг зүйлээс эхлэмээр байна. Та Монгол улсын эдийн засгийг 20 онд ер нь ямар байсан гэж дүгнэж гээ. 21 оны хүлээлт ямар байхаар байна? Гэхдээ ямар байсан гэж хэлэх одоо байгаа нь л энэ шүү дээ. Хэртэл байж байгаа нь л энэ. Одоо хийсэн бүтээсэн юмных нь үр дүн нь бол одоо яг л ийм л байдлаар л илэрч байгаа. Зүгээр нэг онцлог шин чанар нэг гэх юм бол тэр нэг сөрхий өвчин гараад тэгээ тэр маань бол одоо энэ эдийн засгийг бол үнэхээр донслоглоо л доо. Зөвхөн Монголын эдийн засгч биш дэлхийн бусад улс орнуудын эдийн засгч гэсэн донслогоо тавилаа. За манай эдийн засаг бол бусад орнуудтай харьцуулах юм бол бас арай жоохон ондоо, жоохон ч жоохон нэлийн ондоо л доо. Тэгээ тэр онцлог нь бас тодорхой хэмжээгээр илэрлээ гэж би бодоод байгаа. Эдийн засгийн бүтц маань өөрөө экспортоос асар их хамааралтай эдийн засгийн бүтц байж байгаа. Түүхий эд дээр тулгуурласан бүтц байж байгаа. За хүн амын бүтцийг аваад утх юм бол залуучуудын эзэлж байгаа хувинж маш их, хүүхэд багчуудын эзэлж байгаа хувинж маш их байж байгаа. За тэгээд дээрэс нь газар нутгийн тэр тархаа байдлаа тэгээд нийт хүн амынх нь бараг 3-1 нь Улаанбаатар хотод төвлөрчихсэн байгаа байдал гэх мэтчлээ ингээд олон хүчин зүйл бол нөгөө эдийн засгийг тодорхойлдог факторуд дээр нэмэгдээд гараад ирсэн гэж одоо би хөөдөө ойлгоод байгаа шүү дээ. Тэгээд тэр бүгдийн үр дүнд нь юу болж байна вэ гэхлээр бол ерөнхийдөө энэ бол энэ одоо эдийн засгийн өсөлт маань бол ер нь бол нэг хасах дүнтэй гарах л байх л гэсэн надад бол тийм хүлээлт байгаа. Оны эцсээр бол нэг ойролцоогоор 2-4% хасах тийм ээ. Тийм байдалтай л гарч ирэх байх гэсэн надад тийм хүлээлт байгаад байгаа. Салбар салбараар нь авах гэвэл бүгдээрээ л уналттай гарч ирээд байгаа шүү дээ. За тэгээд дээрэс нь нэг юм сангийн бодлого модлого одоо нэг нэг улсын төсөв мөсөвтэй холбоотой юм чи бүгдээрээ л хасахтай дандаа буруу тэмдэгтэй юмуд гарч ирээд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө эцсийн дүнд бол нэг тийм 2-4% хооронд хэлбэлцэх болов. Ер нь бол манай хувьд бол энэ их том тоо. Их том тоо. Эдийн засгийнхаа 3-4% алдчихна гэдэг бол манайх шиг одоо асуудал шидэх гэж байгаа орны хувьд бол их л том тоо болж хувирч байгаа юм. За тэгээд бас нэг онцлог нь бол юу байсан бэ гэхээр бол тэр нэг цар тахлаас гадна бас нэг улс төрийн үйл ажиллагаа нэг улсын хурлын сонгуул, орон нутгийн сонгуул гэдэг факторуд бол энэ эдийн засагт бас хүчтэй нөлөө үзүүллээ л дээ. Тэгээд тэр маань бол эдийн засагт юу гэдэг нэг тийм би бол хувьдаа нэг тийм далд эдийн засагт байж байсан тодорхой хэмжээний санхүүгийн их үүсвэрийг бол бодит эдийн засаг руу шахсан гэж одоо ойлгож байна. Тэгээд тэр хэмжээгээр эдийн засгийн тэр нэг сөрхийн уналтуудыг ялангуяа хэрэглээний түвшинд бол тодорхой хэмжээгээр бас зөвлөрүүлж өгсөн юмнууд бол байгаа байх. Дараагийн нэг том асуудал бол улсын төсвөөр дамжуулаад макро эдийн засгийн бодлогын тохиоллын системүүд бол их гажсан. Өөрөөр хэлэх юм бол улсын төсвийн тодтоглыг бол нэлээд эрт хийх хэрэгтэй байсан. 4-5 сард хийх хэрэгтэй байсан юм ийм. Сонгуулийн дараа хийлээ. Бүр гүрээсээр байгаа сая одоо хийгээд тэгээд үндсэндээ бол тэр бол эдийн засгийн гэхээсээ илүү улс төрийн шалтгаанаар тэмэрхүү юм хийсэн. Тэгээд тэрний үр дагаврыг нь одоо бид нар бол амсаал сууч л байна л та. Одоо хаан ч гэсэн яваад ирсэн гэсэн ялангуяа захын хороллууд одоо хүмүүсийн нэг дундч давхар дундаас жоохон доогуур давхар амьдарч байгаа газруудад бол бизнес бол маш их хэмжээгээр хөмигдөж байгаа. Статистик тоо баримтууд байж байгаа. За сая албан ёсоорч гэсэн өөрөөсөө төр засгна гэсэн ажилгүйдлийн сангаас олгож байгаа мөнгөний хэмжээ гэхдээ ч бараг 1/4-ээр шахуу өсчихсэн байх жишээтэй. Тэгээд тэрүүндээ мөнгө төгрөг нь хөрөхгүй болох дээр одоо гаднаас зээл аваад энийгээ санхүүжүүлээ. Ажилгүйдлийн тэтгэлэг мэтгэлэг элдв юмс имийг олгын төр гэсэн юмнууд гарч ич. Бүхэлдээ дүгнөөд үзэх юм бол тэр хоёр фактор, нэгдүгээр нь цар тахал, хоёрдугаар нь тэр улс төрийн учир шалтгаанаас хамаарат эдийн засгийн
үзүүлэлтүүд бол нэлийн сөрөг гарлаа гэдгийг л одоо онцлох хэрэгтэй байна. Одоо тэгвэл үүн дээр дүгнээд эрх оны одоо хүлээлт гэдэг юм уу байр байдлыг бас танаас асуумаар байна л да. Одоо жишээ нь Улсын онцгой комисс онд дусталтай сая энэ нөхцөл байдлаа хэвээр нь үлдээчлээ. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэрэгчлэлтэй ирээд үнэлгээ хийсэн мэлээ. Энэ ковидыг дотроо алдах магадлал нь улам бүр ихсээд байна, эрсдэлнэ гэдэг чинь. За нэг алдчих юм бол ер нь бас нэлээд хүнд байдлаараа бүр ингээд бүх юм локдаун болох байх. Зүгээр хамгийн муу хувилбарыг та юу гэж харж байна? Одоо юу яаж байгаа юм биш шүү. Монгол хэм юу гэдэг үлээ нэ билэгдэл нь гэдэг. Яг бодтоор зур яг дотроо аллаа гэж та хэлж тууга тавьчна гэдэг. Тэвэл эдийн засаг яах вэ? Бид нэр хэр удаан ингэж өөрсдийнхөө нөхцөл байдлыг хүнд болчихсон байгаа шүү дээ эдийн засаг. Угаасаа хүнд байгаа. Одоо сая энэ ч одоо 10 сар гээд 11 9 сар 10 сард гээд тэгт чинь цалин тэтгэвэр тавих асуудал бол ушээ доголдоод эхэлчихсэн. Халамжийн мөнгнүүд доголдоод эхэлчихсэн. Зарим нэгэн байгууллагууд бол нэлээд янз янз зүйлийн болж шүү дээ. Тэгээ энэ хандлах чинь бол энэ янз цараа бол цаашдаа үргэлжлээд оны эцэс. Тэгээд оны эхэнд бол ер нь бол нэлийн хүндрэлтэй юмнууд бол гарч ирнэ гэж бодож байна. За яг хөө тэгээд дээрэс чинь дахиад нөгөө эрх онт чинь бас нөгөө ерөнхийлөгчийн сонгуул гээд бас нэг улс төрчихсөн юм. Тэгээд тэрийг тойрсон одоо нэг популизм чинь бол хасааг үл үргэлжлэн л дээ, үргэлжлэн. Тэгэхээр энэ бүх юмнууд чинь бол явсаар явсаар угаад бол надад бол эдийн засгийн нэг тийм ерөнхий дүр төрх бол нэг эрх оны 9 сар хүртэл нэг өлегтэй харагдахгүй л байгаа. А тэгээд тэр нэг элдв янзын улс төр юмнууд нь дууссаны дараа бол нэг жоохон цэгцтэй арга хэмжээнүүд авах болов гэж ярьж байгаа. Би өнгөрсөн 5 сард 6 сард явж байхдаа бол хүмүүст хэлжсэн. Энэ цар тахлын үр дагавар бол 21 оны наадам хүртэл шүү нөхдүүдээ гэж. Тэр болтол бид нар тооцож явах хэрэгтэй. Тэгэхэд тухайн үед ингээд ярьж байхад бол хүмүүс бол гайхчлээсэн л тийм намар чархал юу яриад байгаа юм ч гэдэг. Юу намар тийшээ гэл зүгээр болчих юм яг энэ төр гэдгсэн чинь. Үгүй энэ бол 21 онд бол ямар ч усан наадам. За одоо би бол доошо бүр өргөжлүүлээд бүр намар хүртэл гэж ингэж тооцож байгаа. Тэр хүртэл бол энэ сөрөг үр дагаврууд нь бол тийм амархан арилжчихгүй нэгдүгээрт. Хоёрдугаарт нь бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ COVID-19-ийн дараа бол дэлхийд яарач тийм болчихлоо. За манай эдийн засгийн ялгаа байхгүй, урд өмнөхтэйг айтлах байхгүй. Маш их юмнууд өөрчлөгдөн. New normal гэж яриад лээ шүү дээ. New normal гэдэг тийм юмнууд орж ирнэ. Тэгэхээр маш их юм өөрчлөгдөн. Тэр бүгдийг олж харж дэмжих ёстойгоо дэмжиж явах ёстой байхаа за болохгүй гэдэггүй юмнасаа бол маш хурдан ангижрах хэрэгтэй баг. Тэгэхээр ямар ч улсан эрх оны намар хүртэл бол маш соргог л байх хэрэгтэй. Та нэг айгүй энгийнээр гоё манай үзэгчд тайлбарлаад өгөөч. Одоо муу хамгийн муу кейс ингээ бодъё л та тий. За өвчингээ гарлаа гэж бодъё. Тэнгүүд бүтэн хөл хорой одоо локдаун гэдэг тий. Карантин тогтоолоо. Улс даяараа. За бизнесүү зогсон, өнгөгүй болно. Хүмүүс цалингүй орлогогүй болно. Улсын татвараа цоглуулж авч чадахгүй ингээд бас ингээд ингээд чөтгөрийн тойрогт орох гээд штеп. Энэ үед яад яа одоо тэгээд мөнгө хэвлэх үү одоо яад юм. Гэхдээ эдийн засгийн арга хэмжээ гэж байж болно. Богино хугацааны урт хугацааны шинж чанартай арга хэмжээнууд. Яг тиймэрхүү онцгой нөхцөл байсан үед бол дайчилгааны шинж чанартай эдийн засаг руу л орох ёстой штеп. Одоо тэгвэл яг л одоо хамгийн мал дайчлал зохион байгуулахаас л бол өөр арга байхгүй. Би хоёр юмыг л их горддож байгаа. Нэгдүгüрт нь бол энэ жил нэг гайгүйхэн шиг ургац авчихаасаа. Одоо бол нэг саяхан хамгийн сүүлд намайг үзэж байхад ч нэг 70% хувьтай гэдэг бас нэг 300 гаад мянга хүрж ийн үгүй юу тоон үр төрөө авч байгаа бох. Ямар ч усны нэг 400-450 мянган тоон үр төрөөтэй байхад бол эрх чил бол ямар ч усны талах гүрлэр бол бид нар нэг тасарчихгүй байх бах. Тэгээд одоо яг өөрөө чинь ярьж байгаа тиймэрхүү хүндх юм болох юм бол одоо ганц харах ганц найдах юм бол хөдөөчихө шүү дээ. Тэгээд энэ дотроосаа мал ажихгүй энэ хитэн мал л байгаа байхгүй өөр юм байхгүй. Ер нь бол Монголын эдийн засгийн түүхийг аваад үзэхэд бол тэр хөгжлийн хамгийн эмзэг мөчүүд хамгийн эгзэгтэй тэр хугарлын мөчүүд төр бол үндсэндээ дандаа хөдөө аж ахуй дээрээ тулгуурлаж босч ирж байсан. Тэр үгээр л одоо тэгэл дэд зэргээр мүлжлэг хийж одоо 20 дугаар зууны үед бол одоо тэр анхны аж үйл дүрийн объектуудыг байгуулах за тэгэл халах гол энэ дан дэлхийн 2 дугаар дан за дараа нь натрийг одоо байлтан дагуулах үйл ажиллагаа за дараа нь социалист бүтээн байгуулалтын үйл ажиллагаа тэр чинь бүгд хөрөнгөлийн бол хөдөө аж ахуй дээрээс л авч ирсэн шүү дээ. Нэг төвлөрсөн төлөвөт эдийн засгийн тэр хүчирхийллийн механизмар дамжуулал хөдөө аж ахуй дээрээс л шүүсийн хамгийн мэн шахаж авч ирсэн. Тэгээ хамгийн сүүлийн жишээ гэх юм бол одоо 90 оны тэр нэг аимшигтай хүнд хэцүү үе эдийн засаг бол үндсэндээ 3/1 нь ганцхан өдрийн дотор байхгүй болчихсон байхад бол хөдөө аж ахуй одоо хідэн мал авч гарсан шүү дээ. За тэгээд
цаашаа одоо 2007-8 оны хямрал 12-14 оны хямралуудыг аваад үзэх юм бол дахиад хөдөө аж ахуйн хэдэн мал л байсан. Тэгэхээр одоо зүгээр яг өөрөө чинь ярьж байгаагаар тийм аимшигтай юм болох юм бол би бол тэр хоёр тал найдаж байна. За энэ хоёр нь байж байгаа тохиолдолд бол тэгээд ямар ч усны нэг аимсга аваад байгаа нөөц болцоогоо нас цааш нь маневрлаад тэгээд хийх бол юм одоо шийдэл гаргаж болно хаал гэж бодож байна. Та түрүүн дайчилгааны эдийн засгийн нэр томьёод орлоо. Энэ нь яг ямар утгыг заадаг юм. Яг тийм онцгой одоо бүр нөхцөл байдал үүсэн үед л хэрэгэлдэг л дээ. Одоо жишээ нь дэлхийн 2 дугаар дайн байж байгаа. Тэр үед иргэдээс нөгөө мал хуугийн цуглуулж. Ер нь бүх юм дайчилдаг. Одоо ч томоохон газар хөдлөлт болдог ч юм уу, үер мүерч болдог юм уу, бүх юмнуудыг дайчилдаг нэг тийм үйнүүд бол байдаг л да. Тэгээд тэрийг бол цэргийн эдийн засгийн хүрээнд дотор бол нэлээд сайн судалсан дайчилгааны эдийн засаг гэдэг онл мөнлөнчтэй сөрхий юмнууд байдаг. Одоо би бас нэлээд олон бизнесменүүдтэй уулзаа яваад байгаа. Тэгээд оны эцс болж байгаа учраас нөхдүүд эх оныхоо бизнес төлөө хийгээ, тэ инфляци хэдэн хувь тооцох уу, долларын ханшийг, төгрөгийн ханшийг доллартай харьцах хэдээр тооцох уу гэдгээр янз бүрээр тооцоогоо яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр та бизнесийн салбарынханд одоо зориулаад хэлэх зөвлөгөө мэдээлэл юу хэлэх вэ? Эх оныхоо projection төсөөл төллөгөөгөө одоо яаж хийвэл одоо та мэрэгчлийн эдийн засгийн хувьд зүгээр бай гэж. Яг би зөвөр ерөнхийдөө макро юм л сонирхдаг юм шиг яг микро төвшнөрд нь бас нарийн мэрэгжлийн хүмүүс байдаг л байна л да. Гэхдээ зөвөр миний одоо олж харж байгаагаар бол ямар ч улсан одоо бол илүү дотоод юмнаас салах хэрэгтэй. Эрдөө бүх юм аа бол инвентаризац хийнэ гэж ярьдаг шүү дээ. Тооллого хийх хэрэгтэй байхгүй бизнес дээр. За миний энэ бизнес 3-4 бизнестэй бол энэ бизнес нь вэжэг энэ бол одоо бололцоотой юм. Энэ бол тийм байна. За энээсээ бол одоо энэ даруй салыг. Тэгээ хэрэггүй юмнуудаас одоо байлгаад байдаг ямар нэгэн учир шалтгаантай юм байлгаад байдаг тэгсэн мөртлөө нэг хач тустай биш, хач холбогдолтой биш тэр юмнуудаас бол энэ даруй салах хэрэгтэй. Энэ нэгдүгürt нь хийх ажил. Хоёрдугарт нь бол ердөө л мөнгөтэй хүн л одоо ноён болно шүү дээ. Cash king. Тэгээ cash бэлэн мөнгөтэй хүн л болно. Тэм учраас бол тэр чиглэл рүүгээ өөрөөр хэлэх юм бол мөнгөнийхөө урсгалуудыг бол маш нарийн тооцож тэр чиглэлийн юмнууд дээр бол нэлээд ажиллах ёстой байна. Тэгэхээр 3 дугаарт нь миний зүгээр санал болгох юм бол энэ өрнж байгаа ерөнхий трендүүдийг их соргог харж явах хэрэгтэй. Ялангуяа энэ ковидтой холбоотойгоор энэ зайн одоо үйлчлэгээнүүд бол маш их идэвхжиж байна шүү дээ. Онлайн юмнууд. Тэгэхээр тэр чиглэлийн юмнууд руу орж тийшээгээ одоо тэр чиглэлийн юмнуудыг бол бизнесийнхаа үйл ажиллагаанд бол нэвтрүүлэх ёстой баг. Тэгэд элдв янзын хөрөнгө оруулалт хийх, ялангуяа том том юм худалдаж авах үйл ажиллагаанаас бол одоо зогсоох хэрэгтэй. Өнөөдөр бол машин одоо худалдаж аваад явах гэдэг. Яг сонгуулийн үеэр нэг хулгайлсан мөнгөөр баяжсан хүмүүс бол одоо тэр ленд мендэ авах л байхаа. Зүгээр жирийн иргэдийн хувьд бол одоо өнөөдөр машин ч юм уу том том одоо тийм хөрөнгө оруулалт юмнууд бол та түрүү хэллээ сонгуулийн үеэр юм уу өмнө юм уу нэг далд эдийн засгийн мөнгөнүүд бас нилээ эдийн засг руу зүтгэж орж ирсэн гэдэг. Далд эдийн засгийн та Монголын эдийн засгийн хэдэн хувь гэж тооцоолж байна? Тэр хэдэн хэмжээний мөнгө төгрөг болох вэ? Яг нь зүгээр ерөнхийдөө бол хамгийн сүүлийн үеийн хийсэн судалгаа чинь РВБ Андураагүй бол нэг 10-р жилийн өмнө хийсэн судалгаа байдэн. Тэрүүн дээр бол бараг 3/1 нь гэж гарч ирсэн. 33-35% тухайн асуудал. За одоо бол бас нэг арай нэг жоохон юм цэгцрээд ялангуяа тэр нэг нэмэгдсэн өртгийн албан тодорхойлтын эргэж олгодог болсон юм уу? Ийм юм юмтай. Уйлтай холбоотойгоор бол нэг ойролцоогоор бол нэг 20% бол байгаа. 25% бол байгаа байхаа гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө улсын төсвийн алдагдлыг чинь нэг 2 тэрбум их 2 их найд төгрөгөөр баталчих нь тодтол эхтэй 4.1 хэдэн их найд төгрөг болгож баталлаа шүү дээ. Тэгэхээр тийм хэмжээний мөнгө бол улсын төсвийн одоо хөрөнгө оруулалтаас бол яг одоо цэвэр улс төрлөө явсан гэдээ ойлгочих болно. Өөрөөр хэлэх юм бол тэр хийсэн төсвийн тодтол бол тэр улсын төсвөөс одоо ямар нэгэн байдлаар зовчулсан, ямар нэгэн байдлаар нас цааш нь болгосон мөнгөө л одоо хөлчилж, албачулж л авч одоо нэг өөрсдөө шоронгоос бол хамгаалж байгаа л хэрэг. Хөл нь гарчихсан улсын төсөв нь батлагдчихсан гэдэг юм ярил. Хийсэн тийм л юм л байж байгаа. Улсын өрийн талаар асуумаар байна. Одоо хамгийн өндөр өр төлөгч 22 юм байгаа даа л үү. Тэний гадаад бондын төлбөрүүд ерөнхийдөө одоо нэг өрхийн хоёлын жижигрүүлдэг нэг энгийн болгоод хүмүүст илүү гоё ойлгомжтой болохынд бол яриалт өрхийн эдийн засаг байдлаар ингээд те ярахад ингээд манай улсын маань нийт төсөв хэдэн төгрөг байдیں۔ те хөрөнгө нь хэдэн төгрөг байдیں۔ одоо өөрөө их үүсвэр гэдэг шиг те equity гэдэг шиг тэр нь хэдэн төгрөг одоо нэг өрийг өрөөл санхүүжүүлээ яваад тах шиг байна л да энэ бүх алдагдлыг. Тэгээд тэр нь хоригдлогдсон дүнгаар хэд болчоод байна. Одоо ард иргэд аюул санаа зовоолах шиг байл л да сонир мэдээ шарны хүнд ногдох өр маань те хэдэн сая төгрөг боллоо энэ тэргээд. Тэг ингээд л одоо 20 30 жил яваад идэмүү. Эсвэл өөр одоо энэ өрийг нь дөрвтойхон шиг нэг юм реформ хийгээд
гаах юм уу, багсах юм байд юм уу? Тийм. Өөрийн асуудлаар их шуугалах шиг байна л да. Одоо их баг болчихлоо. Дотоод энэ нийт бүтээгдэхүүний тэдэн хувьтай тэнцэж байна. Тэд байж байгаа тийм болчихлоо. За чамааг байхад 40 хэмжээний үр тавьсан, намааг байхад 40 хэмжээний үр тавьсан, тэр нь жих баг энэ гэдэг нэг төмөр асуудал яриад байна. Энэ бол асуудал энэ одоо гол асуудал нь биш, энэ шийдэл нь биш. Энэ бол ердөө зүгээр тарих угааж байгаа үйл ажиллагаа. Ард иргэдийн анхаарлыг нэг ийм юм руу тавиулал. Аах одоо нэг хүүхэд төрөхөд тедэн сайд хөрөний өртөө байсан. Одоо тед болчихж энэ төр гэл одоо асар их өссөн байж тэн төр гэдэг. Тэр нэг тийм толгойг нь угааж байгаа тарихийн нэргүүлж байгаа үйл ажиллагаа юм байна. Тэр хүрээнд дотор л одоо нэлийн явах л байх л та. Явж лээ гэл дөөр хэмт тиймэрхүү юм аа. Сонирхол явж байна. Асуудал нь юунд байгаа юм бэ гэхтэр бол тэр өөр гэдэг юм тэр зээл гэдэг юм чинь ер нь ямар учиртай юм. Мөн чанар нь юу, агуулга нь юу юм. Тэрийг юунд яаж хэрэгэлд юм бэ гэдэг л асуудал байж байгаа шүү дээ. Тэгэхээр чи үр тавиад байна гэдэг чинь чиний орлого зарлах хоёр л тэнцэхгүй юм гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ. Тийм биз дээ. Зөрүүл гарч ирээд байна. Чи одоо 80 төгрөгийн орлоготой 100 төгрөгийн зарлагтай л болчиход байна шүү дээ. 20 төгрөг байх болох дээр чи тэрийг яах вэ гэдэг л асуудал. Чи байгаа юмаа зарж болно. Тэгээ 20 төгрөгөө олчиж болно. Эсвэл аав ээжээс очиод одоо мөнгө нь авчиж болно 20 төгрөг өгөөч гэдэг. Эсвэл одоо найзаасаа 20 төгрөг зээлээд авчиж болно. Нэг тиймэрхүү аргаар л одоо орлого зарлах л битгэж та. Уул нь бол үндсэн шийдэл нь бол юу юм бэ гэхтэр бол чи орлого жоохон нэмэгдүүлээд өрх болж өгвөл тэр зардал бас л 100 төгрөг биш 80 төгрөг дээр нь л барьж ил л да тий. Тэгт ч дэхгүй нөгөө шуналтаа л элдв юмс юм хийгээл ингээл яваад байгааг нь нэг шинж. Тэгтээ энэ бол яг микро төвшөнд л хоёлаа ярьж байна. Макро төвшөнд аваад үзэх юм бол энэ дээр нэг анхаарах хэвээр зүйл нь бол өр тавихад буруу юм байна. Өөр гэдэг маань одоо зээл гэсэн. Хайл зээл гэдэг том ялгар нь. Зээл авахд бол буруу юм байхгүй. Энэ дэр бол ялангуяа эдийн засгийн эрчимтэй хөгжлийн үед бол зээлийг бол одоо бүр сайн авч явах хэрэгтэй. Нөхцөл нь ч гэсэн харьцангуй гайгүй л байдаг. Угаасаа эдийн засгийн гайхамшигтайгаа өсөж байгаа учраас хөрөнгө оруулах гэж байгаа хүмүүс бол мөнгө өгье гэж байгаа хүмүүс бол өөдний эдийн засаг мундаг өсөж байгаа юм чинь ийм мундаг динамиктай байгаа юм чинь ийшээгээ мөнгө өгөхөд ажиггүйгээд нөгөө өгж байгаа мөнгөний нөхцлүүд нь бол хамаагүй сайн байдаг тийм ээ. Тэгэхээр зээл авахас бол эдийн засаг чинь сайн байгаа бол айгаад байх юм байхгүй. Хамгийн гол асуудал нь юу гэдэг вэ гэхээр бол тэр авсан зээлээ чи үйлчлэж чадчихна уу гэсэн асуудал шүү дээ. А авсан зээлээ үйлчлэнэ гэдэг чинь чи өнөөдөр нэг 100 төгрөг авчихад маргааш нь буцаад 100 төгрөгөө өгнө гэсэн үг биш. Тэр чинь ингээд тодорхой хугацаад 5 жил, 10 жил, 20 жил, 30 жилийн зээлнүүд байж байгаа. Тэгэхээр тэр хугацаагаар нь ингээд бодоод үзэх тэр тухайн онууд дээр ямар ачаалл ирж байна. А тэр ачаалл улсын төсвийн орлого зарлах чинь одоо ямархуу янз юм байж энэ тэрийг чи үйлчилж чадах уу гэж. А бүр тодорхой ярих юм бол тэр чинь нөгөө нэг экспорт импорттой холбоотой, гадаад худалдаатай холбоотой байхгүй. Гадаад худалдааны баланс чинь ерөнхийдөө ашигтай гараад байх юм бол чи одоо ямар ч зээл авсан гэсэн тэр зээлээ бол нэг төвөггүй үйлчлээл тэгэл зараал юугаал явчихна. Энэ нэг гол үнтэй үндсэн зарчим. За хоёрдугаар зүйл нь бол юу юм бэ гэхээр бол чи зээл авчихад байна гэдэг чинь бол тэр зээлийн их үсвэр гэдэг асуудал гарч ирж байгаа. Чи яагаад зээл аваад байна гэхээр дотооддоо их үсвэр нь байхгүй шүү дээ. Тийм биз дээ, тийм ээ. Тэгэхээр нэг хоёр фактор байгаа байхгүй. Нэг нь хөрөмтлөл, дотоодын хөрөмтлөл, нөгөөх нь дотоодын хөрөнгө оруулалт. Би эдийн засаг руугаа 500 төгрөгийн хөрөнгө оруулалт хийх гэдэг. А гэтэл надад хөрөмтлүүлсэн дотоодоо хөрөмтлүүлсэн мөнгө нь 250 байгаад байна. Тэгэхээр зөрүү нь 250 гарч ирээд байна шүү дээ. Тэр 250-ыг л одоо би зээлэр гадна дотноос аваад байна гэсэн үг. Тэгэхээр асуудал нь юундаа байна вэ гэхээр бол чи ерд том юмар одоо тэр өөрийн мөргөндөө яасан юм гэж ярихын тулд бол чи энийг л ярих хэрэгтэй байхгүй. Яаж би дотоодын хөрөмтлөө нэмэгдүүлэх вэ гэсэн үг. Уд энэ асуудал энэ Хүрлбаатарын толгой зоох асуудал бол энэ л байх хэрэгтэй байхгүй. А Хүрл сүхэх бол толгой зоохгүй л дээ. Ягагт бол манер энэ тухай бол ойлголт бол багта. А Хүрлбаатар энэ дээр бол маш их тодорхой ойлгож явах хэрэгтэй. Манер тэнцээ юу хийж солио авч сууж байгаа. Хийх хэрэгтэй ажил нь ердөө л энэ байгаа байхгүй юу? Би яаж дотоодын хөрөмтлийг нэмэгдүүлэх вэ гэж. Дотоодын хөрөмтлийг нэмэгдүүлэх төр 2-3 фактор үйлчлэх хэрэгтэй. Нэгдүгээрт нь хөдөлмөрийн бүтэмжийн асуудал. Дотоодын эдийн засгийн одоо тэр бизнесийн үр ашигын тухай асуудал. Бүтэмж нь нэмэгдээд байх юм бол тэр орлогын их үсрүүд чинь нэмэгдээд тэгээд нөгөө үр ашигын үзүүлэлтүүд чинь бол одоо шалгондоо болоод явж байна. Хоёрдугаарт нь одоо юу хэрэгтэй вэ гэхтэр тэр санхүүгийн зах зээл. Санхүүгийн зах зээл. Тэнд дотор ч хөрөнгө энэ бол зах зээл, мах зээл бүгд ороод явчихж байгаа. Тэр санхүүгийн зах зээлээ
бэхжүүлэх ёстой байхгүй. Тухайлбал өнөөдөр Монгол улсын хэмжээнд бол одоо хэрвээ би андуураагүй бол элдв янзын тэр хоримтлал, моримтлал, хадгаламж ийм тийм юм дээр бол бараг 27-8 их 80 төгрөг байж байгаа. Зүгээр байж байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь асар их мөнгө шүү дээ. Тэр чинь тэр бүм төгрөггүй шүү. Их 80 төгрөг. Тэгээд тэр их мөнгийг авцраад дайчлаад ингээд нэг хэрэгтэй газар нь хийдэг. Тэр механизмыг бол бий болгож ирэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр Монгол улсын засгийн газрын хийх ёстой ажил, Монгол улсын их хурлын тэр эрхэм гишүүдийн толгойн зовоож явах ёстой асуудал. Тэр нэг сангийн сайд гэдэг нэг таварш байгаа шүү дээ. Тэр нөхдүүдийн хийх ёстой ажил бол энийг л бодох ёстой. Би дотоодын хоримтлын их үсвэрээ яаж нэмэгдүүлэх вэ? Ангийн тулд бол би санхүүгийн зах зээлээ яах ёстой, бүтээмжийг яах ёстой, эдийн засгийн бүтцээ яах ёстой. Одоо иймэрхүү том юм харж байх ёстой. Тэрнээс бол одоо чинь мөнгөний бодлого гэдэг хэлэлцээл байж байх шиг байна л да. Тэгээд тэн дээр харж байхад бол одоо тийм ч юм хэрэгтэй, ийм ч юм хэрэгтэй мөнгө гарга гэл Монгол банк руу л одоо дайраад байгаа. Уу тэгээд Монгол банк бол мөнгө бас шаардлагатай бол гаргачих болно л тоо. Болно, механизмууд нь бол байдаг. Тэгээд гаргаад яах юм тэр мөнгийг? Нэг хэсэг хүмүүс нь хулгайлж идэхин төлөө мөнгө гаргах юм уу? Утгагүй шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол тэр эдийн засгийн салбарууд дээр нь ийм салбарууд дээр ийм ажлуудыг хийнэ. Ийм ажил хийсний үр дүнд ийм өгөөжтэй гарч ирээд энэ өгөөж маань эргээд манай дотоодын хөрөмтлийг ингэж нэмэгдүүлэн шүү гэдээ ингэж харж чадчихгаа тэр нэг бодлогын одоо юмнууд нь маш тодорхой салбар салбар дээр тодорхой болчихсон байгаа бол тэр санхүүжилтийн их үсвэрийг бол Монгол банк бол гаргаад өгнө. А гэтэл тийм юм байхгүй мөртлөө юу ч юм гаргаж ирээгүй мөртлөө зүгээр л нэг үзмжээр үгүй нэг хідэн автобус авмаар байна. Тэнд нэг гүүр барьмаар байна. Тэнд нэг хөшөө босгомоор байна гэсэн тиймэрхүү ямар дамжуулаад одоо Монгол банкны нөгөө нэг хараат бус байдал, бие даасан байдал мэдлийг бол одоо эрд чуулан дагшигч шүү дээ. Тэгээд дандаа шантаж. Тэ мэ? Чи хэрвээ ийм хэмжээний мөнгө гаргахгүй бол чамайг ажлаас ч огцруулна шүү гэдэг ч юм уу гэдэг Монгол банкны ерөнхийлөгч рүү одоо хандсан тиймэрхүү юмнууд ингээд энэ тэнд үзэгдээд телевизээр тэр зарим үйд сонсож явахдаа эрхэм гүшүү сайд нар бол нэг тиймэрхүү санал хийсэн л юм ирж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс маань вообще институционалны тэр ерөнхий тогтолцоогоо ч ойлгоогүй хэн юу хариуцдیں۔ Суудлаа л болоогүй л байхгүй. Аа би сая бас мэдээ үзэж байгаад та сая бас хэлжсэн нийт хүн амын тал нь хотод байна. 60-70% дандаа залуучууд энтэр гээд тий. Тэгсэн мөртлөө сая нэг халамжийн мэдээлэлүүд ил боллоо штэ. Сая нэг 2-7 хоног өмнө ч яа нэг тэгсэн чинь нийт хүн амын чинь бараг 70% нь ямар нэгэн байдлаар давхарцсан тоогоолдоо тий. Халамж авдсан байх. Халамжинд хэдэн тэрбум их 80 төгрөг зарцуулдсан байх гээд би уур шоконд орсон л доо. Энэ халамжийн автгаруулсан бодлогыг та юу гэж харж байна? Бас юунаас эхлээд ингээд нэг юмас эхлээд хөрмөлгцээр агаад ингээд энэ хурчуу эсвэл сүүлийн эдгэн жилийн дотор юм болчихо. Гэхдээ энэ ер нь их дээр үес эхлэлээр үес. 2500 жилээс өмнө. Ах эдийн засаг үүснээс хойш. Гэхдээ ер нь л одоо хүн төрөлхтөн үүснэр л тэр чинь нэг эрх мэдэл олж авах хэрэгтэй шүү дээ хин нэг хүн тийм ээ. Тэгэд урд нь бол одоо бас ч гайгүй хоорондоо үзэлцээд ингээд бас нэг бие бинийгээ дийлчихэд яддаг гэсэн. Сүүлдээ бие бинийгээ дийлэхээ болоод эрх мэдэлтэй хүн асар их хүчтэй болчихор нөгөө нэг эрх мэдэл шумж байгаа хүн гарч ирээд тэрийг эдлэх тэр хүч нь хөрөхгүй байгаа байхгүй юу? Дийлэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр бусдыг дайчлах хэрэгтэй болчих жоо байхгүй юу? Нөгөө арт түмэн гэж яриад байгаа шүү дээ тэр хүн гэдэг юмнуудыг татан оролцуулах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд татан оролцуулахын тулд яах вэ гэхээр бол би чамд чихэрэг өшөө чамд инсентив ямаг өшөө юм өшөө гэдэр гэсээр ингээд явж лээсэн түүхтэй л дээ тийм түүхтэй. Тэгээд тэр түүхч нь явсаар усрагд өнөөдөр одоо нэг ийм хэмжээнд л хурж ирчихэл байгаа байхгүй юу? Одоо өнөөдөр чинь улс төрийн тогтолцоо тал одоо үйл дата утгаар нь би ярьж эхэлж байна шүү дээ. Өнөөдөр сонгуульд ялахын тулд бол бич тийм ч юм өгн, ийм ч юм өгн одоо тэр хүнсний талууны чинь өгөх шүү, өгөхгүй шүү гэд. Хүнсний талуун чинь бол хэрвээ би андуурааг бол 2003-4 онд ч үүтэй байдаг чинь бүр яг л одоо хамгийн эмзэг хүмүүстэл зориулж гаргаж ирсэн юм шүү дээ. Тэр хуулийг санаачлахад би бас оролцож байсан. А гэтэл өнөөдөр бол зүгээр хавтгаарулсан маягийн юм болгоод тавьчихж байгаа хэрэг үү. Тэгээд тэрүүгээрээ бол улс төрийн зорилгоо хангадаг механизм одоо билет болгоод хувирчихсан байх жишээтэй. Тэгэхээр энэ нэг халамж гэдэг бол би эдийн засгээсээ илүү улс төртэй холбоод энэ улс төрийн одоо энэ нэг өнөөгийн тогтолцоотой холбож тайлбарлах гэдэг байгаа. А нөгөө талд нь бол нийгмийн эмзэг давхарх гэж бүр ямар ч үйд байдаг.
ахмдууд байж байдаг, за нячлах хүүхдүүд байж энд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байж байна. Тэгээ тэр хүүхдэд одоо жишээ нь мөнгө өгнө гэдэг бол ирээдүйд хийж байгаа л хөрөнгө оруулалт. Тэр хүүхд чинь эрүүл өсөх юм бол, мэдлэг боловсролтой өсөх юм бол дараа нь одоо өндөр бүтээмжтэй ажилчин болоод тэр эдийн засгийн чинь хэд дахин өсгөө, тэгээд эргүүлээд тэр нөгөө оруулсан мөнгө чинь буцаагаад нийгэмд нөхчих шүү дээ. Тэгэхээр хүүхэд тэр мөнгөд одоо өгж байгаа санхүүжилтийг бол юм уу халамжийг бол одоо өгөөсгөх болохгүй. Болохгүй. Аа зүгээр хамгийн том асуудал нь манад бол тэр халамж хүртэх хэвээр хөндө хүртэж ийн үгүй гэдэг тэр нөгөө хяналтын механизм байхгүй шүү. Тавтгаар бол баян үлгэр бараг хэвээр цусын хэлсэн биш үү? Хамаатай хамаатай хэвээр. Ер нь байгаа л энэ шүү дээ. Ер нь л одоо байж байгаа бидний сэтгэхгүй, бидний үнэлэмж, бид нар одоо энэ төр төсөг, энэ халамж, энэ бүх юм ер нь яаж хардыг, хаагуур нь юу гүйлгэж болох өнтер гэдгэл одоо харж байгаа л байдал нь шүү дээ. Гэхдээ би зүгээр яг дахиад хэлчих. Тэ энэ бол өнөөдөр үсчихсэн юм биш. Ингээд ер нь хүн төрөлхтний түүхийг харж яхад байсан. Тэгэл улам л цаашаагаад нэмэгдгэл юм шиг. Яг уу тийм амар асуулт биш л дээ. Одоо ингээд сая таа тэгж байгаа нь л энэ гэдэг те. Ойлгож байгаа тийм байгаа нь л энэ гэж явж байгаа. Одоо ингээд эдийн засгийн юм хоёул жоохон ингээд хумаад одоо нийгмийн энэ өөрчлөлт тал руугаа асуулт чиглүүлээ л дээ. Одоо ингээд нэг технологийн хөгжилгээл шинэ үе гарч ирж байна. Ингээд ярьж байна. Тэгэд байгаа нь л энэ гэд яваад байгаа эн болохгүй бутггүй байгаамаа засахын тулд хин хин юу хийх ёстой байдیں۔ Эсвэл залуучуудаас хүчлээл ингээл ингээд төстэй гэж бас болохгүй юм шиг байна тий. Аяндаа ингээд. Тэгэхээр аяндаа байгаагаараа гэхлээр ингээд бүр ингээд бизнесэр бол ямар ч юм цаг хугацаа юу байхгүй нэг тийм л болохгүй байна. Надад тэрт чи өтрий нэг харах юу баримжаа маань ондоо болоод байгаа байхгүй. Би бол жишээ нь за юу гэдэг 2500 жилээр харъя гэдэг. Эсвэл одоо нэг 4.5 сая жилийн өмнөх Лусигийн нэг анхны нэг хүн төрхтэй амтан гарч ирсэн шүү дээ сарвагч. Тэр мэржилээр ингээд харахад бол юм арай ондоо тийм ээ. Эсвэл одоо юу гэдэг нэг сүүлийн 30 жил ч гэдэг юм уу? Эсвэл одоо 21 оноос хойш 100 жил ч гэдэг юм уу? Би нэг амьхандаа тэгж л том хэдий ч нэг хугацааг нь уртсаханд ерөнхийдөө нэг том юмнууд нь бол зүй тогтлоод нь бол гарч ирэх юм байхгүй тийм. А яг өнөөдөр яах ёстой вэ гэдэг юм бол одоо энэ дэр бол сэрүүл зөндөл юмнууд байгаа байх л да. Мэдээж хэрэг одоо энэ болохгүй байгаа юм харж л байгаа бол өөрчлөлтийн төлөө явах хэрэгтэй шүү дээ. А тэрийгээ бол шаардах хэрэгтэй. Эхлэл тавьдаг механизмуудаа бол бий болгох хэрэгтэй. Тэгээ хамгийн гол нь нэг зүйлийг л бүгдээрээ л анхаарчих хэрэгтэй байх. Тэр бол юу вэ гэх тэр бол хин нэгэн хүн хурж ирээ чиний өмнөөс юмыг шийдэж өгнө гэж харцууж болохгүй. Чи өөрөө л яв. Өөрөө л зүтг. Чиний л одоо асуудал шүү дээ. Чиний л амьдралын асуудал, чиний үр хүүхдийн асуудал. Тэрнээс ингээл аа тэр ч нэг тийм юм байна, энэ ч нэг тийм юм байна. Тэр нэг 30 гэр бүлээс болвол би одоо муу амьдраад байна гэж бодож байгаа бол тэгэл бодоол тэгэл шагшраал тэгэл Nike дараа бичээл. Nike дараа сууч л байх та. Аа тийм биш юм аа эн чинь надаас бас хамаарах юмнууд байгаа шүү гэдээ бодож байгаа бол тэр хийх хэрэгтэй юм аа хийлдэ. Тэ? Эн дээр манай залуучуудын за заавал залуучдын алгүй алгүй. Манай нийт иргэдийн маань нийгмийн итэх оролцоо нь хэр хангалттай төвшин байгаа гэж та боддог байна. Гэхдээ яг энэ дээр бас зулантай юмнууд байгаа л байна. Энэ чинь дахиад би одоо нэг эрт дээр үйсэл харах гэдэг нь шүү дээ. Бас Монголын хөгжилтэй л холбоотой. Манай Монголын эдийн засаг чинь ерөнхийдөө бол нэг тийм нэг бол дээрмийн эдийн засаг байсан. Одоо юу гэдэг нь 2-3 дугаар зуунд манай эртний дараах тийм ээ. За 12, 13 дугаар зуун, 14 дугаар зуун ч гэдэг юм уу гэдэг. Бас л одоо ингээл дайны тийм эрэгтэй бол очил дэрэмдэл авчдаг болоогаар авчдаг л байсан. За тэгээд одоо сүүлийн 100 жилийн эдийн засаг гэх юм бол үндсэндээ бол дандаа тусламжаар л явж байлаа шүү дээ. Хэсэг бүлэг одоо улс гөрнүүд одоо зөвлөлт болоод улс төр коммунист интернационал одоо коммунист төглөн маань бол юу гэж хэлсэн бэ гэхтэр бол Куб, Вьетнам, Монгол гурвыг ер нь одоо нэг үлгэр жишээ болгоё. Тэ энэ буурай хөгцөрөгдсөн одоо харанхуй бүдүүлэг улс орнууд ялсан пролетар нарын тусламжтайгаар яаж одоо сайхан уран болдог юм бэ гэдгийг харуулъя гээд тэгэл зөндөө хөрөнгө оруулалт хийсэн байхгүй. Тэгэл бид нар чинь юу хийж байсан? Тэрнээс чинь цаана бол эдийн засгийн өрөө үүсгэсэн. Эдийн засгийн тэр нөгөө нэг яг тэр амьд өөрийнх нь зүй тогтлын хөгжлөхөөс илүү хиймэл юмнууд маш их гарч ирж байсан байх. Одоо бүгдээрээ санаж л байгаа. Тухайн үедээ бол одоо эдийн засгч юу гэдэг одоо сургууль төгсөн, дээд боловсрол төгсөн хүүхд тул ажилтор бол 550 төгрөний цалин, 570 төгрөний цалин авал нэмэгцээр байгаа 750 төгрөний цалин авал ингээл явж л байсан. Ноёш тэгээ 750 төгрөг байгаад яах юм чи зэрэгээр.
авах юм байхгүй шүү дээ. Баарын цой гэж байхгүй. Урташа ганцхан баартай Улаанбаатар зочдод төвлөн зөвхөн гадаадынхаа уруулын Монгол хүн орохгүй. Хувийн машин хориотой. Хувийн машин байхгүй тий. Дэлгүүрт ороод юм авах юм байхгүй. Тэгэхээр тэр нөгөө нэг бидний одоо мөнгө бед байгаа юм чинь бол ямар ч үн цэнгүү худалдаа авах чадваргүй байсан байхгүй. Худалдаа авах чадваргүй тийм л мөнгө байлаа шүү дээ. Тий. Тэгэхээр чинь шал ондоо тогтолцоо. Тэр үед чинь бол нөгөө нэг хамаг юм нэг халамжийн нэг сэтгэлгээ нь бол ингээд тогтчихсон. Тэгээд тэр нь бол явсаар явсаар гад өнөөдөр ч гэсэн одоо арилгахгүй байна. Аа тэгээд дээрэс нь уул нь бол нэг тийм арилгах шанс байсан боловч миний харж байгаагаар ерөнхийдөө нэг 2000 оны дундаас эхлээд энэ нэг халамжийн юм бол маш эрчимтэй явчихсан. Бүр геометрийн прогресс шиг ингээд үсрээд явчихсан учраас одоо энэсээ салж таг. Маш хэцүү. Одоо нэг том л нэг л сүртэл юм л болохгүй л бол яг чарга байхгүй. Хүн болгон шаардаж шүү дээ. Чи нэмээдэг өөхлөө хатлаа болгоё байл. Энэс би ажиллая гэж хинч хэлэхгүй шүү. Тий. Тэгэхээр тэрийн ингээд яаж байгаа л нөгөө хүмүүс чинь одоо тийм ч хэцүү байна, энэ ч хэцүү байна гэтэргээл тэгэл халамжийн яг. Яг зүгээр нөгөө толд нь бол тэрний их усэр нөгөө уул уурхайн салбар гэдэг юм нь бол одоо байж л байх хэрэгтэй байх та. Яг гэхдээ энэ дэр ч бас сони юм гарч ирээд байна шүү дээ. Одоо дэлхийн эдийн засгийн прогноз гэх төрөний дээр хоёулаа хүнд асуудал аваад үзэх юм бол Америкийн эдийн засаг гэдэгэд бол сая 3 дугаар үлрэлийнхэн дүнгээр бол 33% өсөж байна. Ковидтэй байхад ковидтэй байна. Унчхад тэгээд эргээд үлрэлийн дүн л дээ. Тэгтээ үлрэлийн дүн суг үсрээд гараад очив. Хэрвээ энэ темпо хадгалж чадах юм бол юу гэдэг нь оны эцэст ч юм уу тэд нар бол нэг асах 1-2 ч юм уу эсвэл 0 эсвэл 1% өсөлттэй ч юм ба гарч ирж магадгүй. Хятадын эдийн засаг бол саяны улирлын дүнгээрээ бол нэг 6% өсөлттэй гараад ирж байна. Энэ бол сайн үзүүл. Гэхдээ энэ бол бодитолд байгаа үзүүлэлт. Ер нь бол хятадын эдийн засаг бол 5%-аас доош орох юм бол тэгэл канец. Тэр нийгмийн халамжийн юмнууд за тэгээд тэр нийгмийн ачааллыг бол дийлэхгүй. Тэгэл түмэн амтан бас л босоод ирэх шүү дээ. Тэр чинь манайх шиг нэг юм ганц хоёр хүн энтэнд очиж орилж чарлахгүй шүү дээ. Хэдэн зуун саяар босоод ирэхдээ тэр бол их аимшигтэй зүйл болно гэж би өөртөө бодож байгаа. Тэгэхээр тиймэрхүү хандлагууд байгаад байгаа. А гэхдээ энэ дээр нэг гайхамшигтай юм байгаа. Энэ ковид гэдэг ямийг далимдуулаад энэ өндөр хөвчлөлтэй орнууд чинь гарах зүг чигээ их зөв тодорхойлоод байгаа байхгүй. Маш зөв тодорхойлоод байгаа байхгүй. Эднэр бол ямар шийдэл олж ирж байгаа нөхдөр бол ердөө л ногоо хөвчлөгд. Европын орнуудыг ч чи аваад үз, Америкийн нэгдсэн улсыг ч гэсэн аваад үз, Хятадыг ч гэсэн аваад үзээ. Бүгд бол одоо энэ эдийн засгийн хямралаас гарахтаа, ковидоос гарахтаа ногоо хөвчлийн чиг баримжаагаа бол баримтлаад явна гэдгийг бол маш тодорхой зарлж байна шүү дээ. Хятад улсыг зарлж байна. Одоо 2060 он гэхэд бид нар бол zero carbon тэгсэн. 0 өнгөрсөн 7 саяхан комиссар одоо эдний нөгөө нэг бүх турал нь болоод нөгөө эх 5 жилийн төлөвлөгөөнд дотроо тэрийгэ цоогоод өгчихө. Японы шинэ эдийн шинэ ерөнхий сайд бас тэгсэн. Японыг тэрчлээ, Солонгос тэрчлээ 2030 он гэхэд эднэр бол 0 болгоно гэж. 0 болгоно гэж. Энд Байден гэж нөхөр нэр дэвшээд үзэж байгаа нөхөр бол ер нь бие угаараад ирэх юм бол одоо Америк эдийн засгийг бол өөрөөр хэлэх юм бол нүүрс гэдэг юмнаас бол ялангуяа хөрөн нүүрс гэдэг юмнаас бол татгалзнаа л гэсэн үг байхгүй. Эртөл одоо тэр ногоон хөвчл. Тэгэхээр энэ улс орнууд чинь тэр нэг хямралд анх удаа орж байгаа шидэр чинь давтамжтай хямралд ороод тэгээд хямралаас дандаа гарах аргаа мэддэг. Гарахтаа зүгээр нэг одоо нэг өмнөх рүүгээ буцаад очичих биш. Цоо шин чанарлуу шилжээд өөрөөр хэлэх юм бол шинэ эдийн засгийн бүтцтэй болчиход гарч явдаг байхгүй юу? Манай орны хувьд бол энэ ковидоос гарна гэж амхиндаа үзэлцэл байгаа боловч юу гарна гэдэг вэ? Яачх дээрэ гарна гэдэг. Гарсны дараа юу болох юм бэ энэ төр гэдгээ бол тодорхойлч чаддаг байгаа хэрэг. Энэ дэлхийтэйгээ хамт явах л хэрэгтэй шүү. Дэлхийн нийт чинь тэр ногоон хөгжилгээл байгаа бол тэрийг бол бид нар бол харж л байх хэрэгтэй. Тэ одоо улсын төсөв хэлэлцэж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалт дээр тэр ногоон хөгжил нь хэдэн хувь байгаа. Тэрүүнд хэдэн төгрөг зарцуулж байгаа. Судалгаа шинжилгээний ажлуудны эрдэм шинжилгээний байгууллагуудаа юуг нь яаж харж байгаа бүгд л байхгүй болчиход байгаа хэрэг. Тэгэхээр энэ нэг факторыг бас нэлээд тооцчл явах хэрэгтэй байхад гэж одоо би хөвдө бодож байна. Яг би дотроо наадхан чинь дэмждэг л тээ. Гэхдээ ингээд аюу олон талт хүмүүсээс өөрөөр хүмүүсээс үзүүлэлтийн сонсоод мэдээлэл аваад тах зарим хүмүүсийн хувьд ялангуяа энэ либерал, неолиберал талын хүмүүсийн хувьд энийг бүр ингээд тоглоом шоглоом болгож ярьдаг л та тээ. Юу ногоон байгаан тээ. Чи ингээд өмнөх одоо юм зам ал хэрэглээл ингээд хөрөн нүрс нүгүү шахаа хаха тэрийг ашигласан хамаагүй дээр
баг ногоон руу шилжиж байгаа өртгөн баг одоо байгаа өртгийгтэй хиймлэр хайд дахин өсгөөд ингээд хиймэл ажил үүрч тиймэр тиймэрхүү юмнууд бол би цаг агаарын дулаар л гэж юу яриад байгаа хаан дулаараад байгаа хүүтрээд нэлдвэн зэмтэр гэдэг ингээд тим ярддаг нэг хэсэг бүлэг хүмүүс би тэгтээ тэр чин академик төвшөнд матгал итгэл цэхник ондоо улс төрийн өнгөөсөр ярах систем а төрийн бодлого болоод хэрэгжүүлж байгаа юмнууд ч юм бол арай ондоо байхгүй тэгэхээр Европын холбоон дээр бол үндсэндээ бол энэ ногоон хөгжлийн зам бол төрийн бодлого болчихсон. Улсын төсвийн төсвөрөөч популизм биш. Бодлого төрийн одоо яг бодлогын хэмжээнд админ цэглэл газ станцуудаа хаагаад зогсоож гсэн байх хэвээр уулуурхаа нүүрсний уурхаануудаа хаагаад энэ насаашд болгож өгч байна. Америк нэгдсэн улсад одоо бас тийм юм да. Хятад бол яг бодтоо тэргийг хийгээд эхэлж шээ. Солонгос, Япон хоёр бол тэр төргүй тэргийг хийгээд эхэлж гсэн байгаа. Тэгээ энэ тохиолдолд манай энэ нэг хөрөн нүүрс чинь юу болох? Ямар ч усны нэг төр нэг дулаан гаргадаг юм нь бол одоо тэгэл 30 60 он гэхэд бол үндсэндээ бараг зогсчих юм шиг. А зүгээр төмөрлөгийн үйлдвэр байх уугүй юу энэ төр гэдэг чинь төмөрлөгийн үйлдвэр гэдэг чинь бол коогчсон нүүрс. Тэрнээс бол хөрөн нүүрс биш. Тэгэхээр тэн дээр бас нэг арай ондоо юмнууд гарч ирэх байх. Дээрээс нь энэ асар их одоо хөрөн нүүрсний нөөцтэй гэж байгаа бол энийг бид нар чинь химийн үйлдвэрлэл болгох чадах уугүй юу? Эсвэл одоо энэ чигээр нь байх юм уу? Эсвэл энэ чигээр вообще бид нар нэг түүхэн бололцоо гарч ирж байна шүү дээ. Одоо нэг 2030 он хүртэл ч юм уу, за 2040 он хүртэл бол энэ нэг юм юу ячихад тэнчэнээс мөнгө хөрөмтлүүлээ дараа дараагийн нэг шил цоошин эдийн засгийн салбар руугаа шилжих бололцоо байна уугүй юу гэдэг асуудал бол бас байж л байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бүгдийг тооцож ийн үгүй юу? Энэ нэг юмд нэг тооцоо судалгаа шинжилгээ бас нэг номтой хүмүүс тэр эрдэм судлаач нар эдгээр бол одоо саний хэвэл тэр янз янз зэлийн бичээд байгаа. Тэдний үгийг бас нэг сонсдог хартгал баймир байна л да. Тийм. Юун дээр одоо ингээд би ч одоо баг ингээд дунд иргэн насных болчлаа. За. Тэгээд өмнө нь их тоодгүй байжээ яг үнэн хэлэхэд одоо энэ тэтгэр мэтгэр төлөөд байгаа нийгмийн даатгал маатгал гээд тэгээд сая ингээд эхнээсээ тэтгэрт гарч байгаа хүмүүс найзуудынхаа байж өөрийнхөө авчихаа юу ч ингээд харсан тэр сар болоо өгч байгаа тэр авж байгаа мөнгө төгрөг нь бол үнэхээр одоо баг амжиргааны доод төвшин шиг баг тэрнээс доор нөхцөл байна л да. Тэгсэн мөртлөө бид нэр сар болгоо ингээл мөнгө төлөөд өгдөг. Тэгээд ингээл залуучууд одоо яриад эхэлсэн байна л да. Их хурлын гүшүүч гэсэн ярьж нөгөө тэтгэврийн сан байгуулах хэрэгтэй, ховын сан те, нийгмийн даатгалын реформ хийх энэ төр гээд. Тэгэд энийг бол зайлшгүй хийх хэрэгтэй ах те. Тэгэд яагаад ингээд хүм болгоны асуудлаа мэдчихэж байгаа мөртлөө ингээд хурдан шийдвэр гаргахгүй ингээд удаад байгаа юм бол. Сайн байнгын ороон дээр дэмчгээ байлаа майлаа гээд бас шуугаал энэ төр шалтгаан нь юу аадаг юм бол. Бид түр хэлсэн те дотоодын хуримтлалыг нэмэгдүүлэх арга зам юу вэ гэж. Санхүүгийн системийг хөгжүүлэх, санхүүгийн тогтолцоогоо хийж бүрнээр нь босгож ирэх. Энийн чинь нэг элемент нь болох тэр одоо жишээ нь тэтгэврийн тогтолцоо байхгүй. Тэгээ энэ тэтгэврийн тэр хуримтлагдаад байгаа мөнгө чинь бол хөрөнгө оруулалтын их үсвэр болох хэрэгтэй маа. Урт хугацааны Хөрөнгө оруулалтын их үсвэр болох хэрэгтэй маа. Ийм юм хийе гэдэг нэг хэсэг бүлэг залуучууд одоо яриад гараад явж байгаа нь бол маш зүв. Маш зүйтэй. Магадгүй энэ 10 жилийн өмнө ирд байсан баг. 20 жилийн өмнө бол одоо баг үлгэр байсан баг. А өнөөдөр бол бололцоотой болчихсон байхгүй юу? Өнөөдөр бололцоотой болчихсон. Тэгээ энийг бол зөргөлтөл хийх хэрэгтэй байхгүй юу? Зөргөлтөл хийх хэрэгтэй. Энийг хийхгүй байгаа учиртай нэг бол би одоо өөртөө үнэхээр хэлж мэдэхгүй нь. Ягаад ийм юм дэмжихгүй байгаа юм зөрчил гэдэг нь ойлгодгүй юм нэр юм гэсэн. Ашиг сонирхлын зөрчил байгаа байх, ойлгохгүй ч байгаа байх. Тэгэд тэр чинь мэдээч шинэ юм хийх тэр эрсдэл гарч л таарна шүү дээ. Тэгэад нас цаашаа бол тодорхой хэмжээний бол одоо мөнгө төгрөг алдах юмнууд ч гарах байх. Тэгтэл одоо имерхүү юмнаас тэгэх чухал уу ингэ чухал уу гэд айгаа суугаад ах юм бол хизээч урагшлахгүй шүү дээ. Ямар нэг юм хийх л өстө. Тэр юм хийдэг уриалан дууддаг хүмүүс нь бол одоо тэгээд гаргаж ирээд юм их сайн тайлбарлах л өстө байх л да. Танаас бас асуухгүй өнгөрчлөхгүй зүйл сая манайхан нөгөө саргал чагсалтнаас гарлаа гээл те бас бөөм баяр болоод ах шиг байна. Хар гэдэг хоёр юу байгаад байна те хар сарлын ялгаа нь юу юм яг үнэ зарим хүмүүс тгийш хүмүүс юунда баярлаад анханасаа яах гэж орсон юм оруулчаа тэгээ те тэн дээр таны байр суурь тэр ямар тийм олуулсан юу байдیں۔ гурван юм байдیں۔ нэг нь болох тэр одоо тэр мөнгөтэй угаах терроризм мөнгө угаах терроризмтэй дэмжих байгууллага гэд тэр байгуулган тэр нь одоо сая бид нар ороод гарч байгаа энэ сарлыг айлх юм те а дараагийнх нь болох тэр за би зүгээр байрлалын сольчиж магадгүй тэгтээ нөгөөх нь бол Европын холбооных байт тэгээ 3 дахь нь болох тэр OECD-ийн 28 орны гэсэн ийм 3 юм байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ одоо тэр мөнгө угаахтай холбоотой юм бол харьцангуй амархан нь. Өөрөөр хэлэх юм бол тодорхой юмнууд тэгээд ингээд эргэж яваад ингээд явж байна. Тэгээд сая ч улс нэг тодорхой хэмжээгээр улс төрийн бодлогын хүрээнд дотор бол энэ Европ энэ байгууллага бол манайхыг бол одоо хурдан гаргаж байна. А тэр Европын холбооны юмнууд нь болох тэр чинь бол доош процедурын хувьд бол хэцүү.
Тэгээд OECD-ийнх ч гэсэн процедурын хувьд бол маш хэцүү байхгүй. Тэгэхээр тэр юмнууд нь бол байгаа. Би зүгээр тэр нарийн ширхэг юмнууд нь бол нэг сайн орж сонирхоогүй, үзээгүй. Тэгтээ одоо нэг эрх хүч нэг солио аваа сууж байгаа хүмүүс байгаа байл. А та одоо нөгөө санхүүдийн цэгийн сургууль дээр байгаа бас багшилтэйг судлаач эрдэмтэн сая бас нөгөө төвлөрлийг бууруулна гэдэг зорилгоор бас юунаас боловсруулалтын амнаас мэдээлэл хийсэн саяхан. Бараг мөөсийг үлдээгээд бусад ихтэй сургуулиудыг бүгдийн хотоос гаргаа те дарханлуу Эрдэнэ төрөө шилжүүлнэ гэдэг чинь яг санааг нь би ойлгож байгаа. Гэхдээ эн чинь өөрөө бас дахиад зах зээл шүү дээ. Тэр олон мянган оюутан те багш дагалдах нэм үнц нэгэд. Тэгэхээр эдийн засгийн хүнийхээ хувьд та энэ шийдлийг үнэхээр ингээ гаргаа явуулчих юм бол хэр юм ирэх сөрөг импакт үүснэ гэж бодож байна. Тэгэх өнөө маргааш шиг нэг механик зорилтыг шийдэх гэж байгаа механик маягаар шийдэл гаргаж байгаа бол нэг хэрэг. А зүгээр үнэхээр алсыг гарсан томоохон бодлого явьж байгаа бол одоо тэр бас өөр хэрэг. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын хөгжлийн бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд дотор тэр бүсийг одоо баруун бүсийг тэмч болгон зүүн бүсийг тэм болгон төвийн бүс дээр ийм юмнууд гэдэг энэ бүсчил энэ бодлогынхаа хүрээнд дотор ихтэй сургуулиудыг наашлуулах гэж байгаа бол зөв гэж бодно. Дээрэс нь зүгээр нэг одоо за одоо хөдөө аж хөндөд тийшээгээ дархан руу яваарай гэдэг бол утгагүй. Тийм ээ. Тэр чинь кампус байгуулагдах хэрэгтэй байхгүй юу? Тийм баг миний хот байгуулах. Тийм хот байгуулагдах хэрэгтэй. Эрдэм шинжилгээ судалгааны сургалтын тэм том хот байгуулагдчихвэж тэр чинь одоо нэг тийм жижигхэн хөөрхөн хотхон гэж яриад хотчтой юу юм хотхон байгийн байгуулагдчихэж бол тэр өнцгөөс нь харж ийн үгүй энийг нэг үе шаттай ингээд хийчих байл. Энд чинь бас нэг суух усны хооронд хийчих ажил биш л дээ. Тэгээд бас нэг зовлонтой юм байдээ. Одоо дээр үед бол бид нар чинь нааш цаашаа явах бололцоо бол хязгаарлагдмал байлаа шүү дээ. Одоо хамгийн наацхан дархан ороод ирэхдээ зам явах бичиг авч өвшөөрл авч 2020-ны дараасаа өвшөөрл авч би одоо дархан орчиход нэг хамаатантайгаа уулзчиход ирээ гэж өвшөөрл авдаг байсан. Яг тэр бол одоо захиргааны маягаар ингээд шийддэг бай. За 90 он гараад бол тэр нь бол ерөнхийдөө байг болсон. Тэрнээс өмнө ч гэсэн бас нэг хүнийг хүлээд ингээд яг тэр байран дээр нь байлгадаг байсан юм бол одоо энэ орон сууц байгаа байхгүй юу? Орон сууц. Чи энд орон сууцтай энд л байгаа л бол тэгэл одоо нас цаашаа явах. Үндсэндээ бүх юм чинь бол тэр орон сууцтай тэр гад шиг юм дээр ингээд хоройд хүрээлэгдэд хязгаарлагдаад өгчөж байгаа. За өнөөдөр бол бас тэр нь харьцангуй гайгүй болсон байя гэж бодход бол энэ нэг том зах зээл биш үү? Улаанбаатар гэдэг зах зээл. Эннээс ч олдчих юм бол бас утгагүй байна гэх юм байна. А Улаанбаатар хизээ зах зээл болсон бэ гэхээр сая гарч ижил хүн амийнхын тоон сая гарч ижил зах зээл боллоо шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хичнээн хүн тишээгээ ингээд яваад өхөө яах вэ? Тэнд ямар компенсац байж болох вэ? Тэр гэдгийг бол одоо болтол бид нар учрыг нь болохгүй л байгаа л да. Бид нар чинь эн чинь бас дахиад шинэ юм биш. Энд чинь урд нь бол энэ Багнуур гэдэг нэг хот байгуулах гэд оролцсон шүү дээ. Хинч ирэхгүй байгаа байхгүй тэр чинь хэдийн социалист бүтээн байгуулалт тэр эвлэлийн гишүүнээр уриалга аваад явчих тэр намын гишүүн заавал тэр Багнуурыг очиж барьмаар тэр гэл захиргаадаал мандат гардуулж өгөл ян занзаар үтсэн боловч хинч тийшээгээ явахгүй л байсан байх. Тэр одоо 140 км баха. Багнуур чинь энэ чинээс тий. Арай наанаж магадгүй 140 тий. За нэг тэр хавцал байгаа байх тий. Тэгэд ямар шийдэл болсон бэ гэхтэр бол Улаанбаатарын дүүрэг гэж статус нь өөрчлөгдсөн шээ. Тэгэхээр нөгөө Багнуурт амьдарч байгаа хүмүүс бол Улаанбаатар иргэн болчихж байгаа байхгүй. А тэр үед бол хамгийн том асуудал бол Улаанбаатар иргэн болох асуудал байсан. Улаанбаатар иргэн болно гэдэг чинь юм юмд ойртоод ирнэ л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийг татдаг механизм чинь тухайл нэг тийм тухайн үед бол нэг тиймэрхүү механизм байсан. Үгүй энэ бол зөвхөн боловсролын яамны асуудал биш яах нь шүү дээ. Зөвхөн боловсролын яамны асуудал биш. Энэ хэдэн сургууль энэ эсвэл одоо Улаанбаатар хотын захиргаа нэг замын төвжирлээ шийдэх гэдэг хэдэн сургуульнаас шашин гаргах гээд байгаа юм биш. А гэхдээ ер нь бол шинжлэх ухааныг бол одоо кампус маягаар тийм том том төв болгож хөгжүүлээ гэсэн санаа бол зөв. Тэрийгэ зөвхөн хаана ямар байхын дэд бүтцийг яаж бүрдүүлэх юм хөрөнгө оруулалтын их усүрүүдийн хаанаас нь яаж гаргаж ирэх юм бэ энэ гэдэг бол зөв л дөө. За манай нэвтрүүлгийн цаг дуусч байгаа юм байна. Тэгээ би танаас сүүлийн хоёр асуултыг тавья. Эхнийх нь болохоор за эдийн засгийн хүнд мөн тэгэл манай угаасаа худалдааны гол түн шиг экспорт экспортын гол партнер яхаар Баттд улс аваад байгаа. Тэгээ хэвлэлээс харж байгаа сүүлийн аюу олон жил ингээл Наттийн банк орно орохгүй салбар нь байгаа. Тэгээ төлөөлөгчийн газараас юм банк болох хэвээр байсгүй ороод ирвэл юм аимшиг болно гэл дотоодын банкудаас ингээл баахан дебет мэтгэлцээ хийгээд байгаа. Эн дээр та эдийн засгийн хүний хувьд ямар байр суурьтай юм болов?
одоо төрөүний хилээд байгаа нэг дотоодын хоримтлал байхгүй юу байхгүй улс байгаад шүү дээ тий. Тэгэхээр тэрийг нөхөх нэг юу яаж болох вэ? Гэтэ мэдээж бас тодорхой юм шинэ нэршил байгаа ах тий. Тий. Энийн төлөө салиа авдаг хүмүүс гэж байна шүү дээ. Тэр салиа авдаг хүмүүсээс нь тасвах хэрэгтэй. Ерөнхийлөгч их хурл ингэшүүд ерөнхий сайд үндэсний хэлгүй байдлын зөвлөл Монгол банк энтэр гээд тэр том бодлого тодорхойлдог хүмүүс л одоо энийг тал талаас нь л бодох ёстой байх л да. Өөрөөрлөх юм бол цэвэр эдийн засгийн юм нь яах эдийн засаг гэдэг дотор санхүүгийн зах зээл яах санхүүгийн зах зээл гэдэг дотор банкны зах зээл нь яах өнтер гээд ингээд нэг талаас нь бодох ёстой байх. Нөгөө талд нь болоод өрхтөр улс төрийн талаас энэ чинь ямар байх. Нөгөө талаас нь бодоод өрхтөр гео эдийн засгийн талаас геополитикийн талаас за тэгээ гадаад харилцааны талаас ямар байх. Тэгээд хамгийн томоор нь бол эдийн засгийн аюулгүй байдал талаас тэгээ үндэсний аюулгүй байдал талаас ямар хуу янзтай байх вэ гэхдээ тэр маш олон давхархтай маш олон үл мэдэхтэй нэг томоохон төгшөлтгөл бодхол асуудал гарч ирж байна л да. Тэгээ тэр өнцгөөс нь бол ингээд чиглэл чиглэлийн хүмүүс нь энэ асуудлыг ингээд үзээ судлаад эргээд тэрийг бас нэг бацаад тэгээ нэг тодорхой зөвлөмжүүд бол гаргаж ирэх ёстой байх. Тэгэхээр асуудлыг шийдэх арга зам нь бол ийм л байгаа байх л гэж бодож байна. Би зүгээр хувьдаа бас нэг тодорхой хэмжээгээр энэ асуудлыг хаяа нэг бас нэг сонирхчөөсний хувьд бол ерөнхийдөө бол бид нар юу хүсэж байгаагаар өөрсдөө айгүй чотком гэдэг хэвээр. Тэгээ аюулгүй байдал гэдгээ бид нар юу гэж томьёолоод байгаа. Юунаас аюулгүй байхыг хэлээд байгаа. Ямар юмны аюулгүй байдлын тухай яриад байгаа. Тэрийг бол маш тодорхой болгох хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол хариулт нь бол их амархан гараад байна. А бид нар энийг ойлгохгүй байгаа учраас өнөөдөр Монгол улсын аюулгүй байдал Монгол улсын засгийн газрын эрх ашиг хоёр бол хоёр ондоо юм шүү дээ. Тий. А тэн дотроос эрх барьж байгаа намын эрх ашиг гэдэг бол аюулгүй байдлын ойлголт нь бол бас ондоо. Тий. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын аюулгүй байдал яг жинхэнэ Монгол улсын аюулгүй байдал хоёр бол бүр хоёр ондоо ойлголт. Тэгэхээр бид нар хиний аюулгүй байдлын тухай яриад байгаа. Ямар аюулгүй байдлын тухай яриад байгаа. Энэ нэг субъект байж гэн. Энэ чинь яг жинхэнэ Монгол улсын аюулгүй байдлыг илэрхийлж байгаа субъект нь мөн үү биш үү гэдэг гэдэг түмэн асуудлууд гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар одоо яг би зөвхөн цэвэр судалгааны академик талаас нь л яриад байна л да. Тэгэхдээ энийг бол ингээд наривчлан авч үзээд ингээд давцсан дээр нь ингээд зөв барьлуулж хагаад шийдлээ хайх хэрэгтэй. За баярлалаа. Миний сүүлийн асуулт одоо Монгол улсын ерөнхий сайд байсан арчилсан намын ингээд бас анхны үүсгэн байгуулсан хүний хувьд одоо ч гэсэн та идэвхтэй байх гэж бодож байна. Сая ингээд сонгуул болоод өнгөрлөө арчилсан намын шинчилэл гээд бас нэлээд бочгийн зэрэг шиг байна. Шинэ үеийн залуучууд бас гарч ирээд ингээд удирдлагт нь бас орсон ингээд явж илээ. Тэгэхээр нам дээр болж байгаа үйл явдал процесс ирээдүйн талаар таны бодлыг сонсмоор байна. Хамгийн хүнд асуулт байна. Тавьж явах шиг байна шүү дээ. Гэхдээ яг арчсан нам бол Монголд байгаа улс төрийн намуудаас нэх ялгараад байгаа юм байхгүй шүү дээ. Яг л адилхан ер нь ардын нам ч вэ арчсан нам ч вэ хоёлаа л нэг имерхүүл байгаа. Өнөөдөр зүгээр арчсан нам дээр илүү тод гэрэл тусаад нэг дотор нь болж байгаа процессыг одоо нэг сөрөг хүчин болчихсон байгаа нөхцөлд бол нэг андоогоор хараал тэгэл тэрийг тойрвол нэг мөн шугаан дэгдэгэл байгаа болохос биш. Ардын нам бас яг адилхан ер нь. Өнөөдөр бол ялсныхаа зовлон гэдэлж байгаа л нам шүү дээ. А нөгөөх нь ялагдсныхаа зовлон гэдэлж байгаа нам. На хэм билээ шагжин мөний үлээ тэр нөхрийн хэлснэр бүх юм зовлон гэдэг чинь энэ л байгаа байхгүй тийм учраас бол нэг тийм бусдаас ялгараад нэг зов бүр одоо бүр нэг шалтаа унцсан болохоо байжсан юм байхгүй зүгээр ерөнхийдөө бол арчсан нам бол хөгжлийнхаа нэг үе шатнд үржирээд одоо нэг шинэ хууц нэг цаг нь болчихсан байхгүй яа шинэ удирдлага гаргаж ирээ шинэ одоо тактикийн чанартаа стратегийн зорилтууд дэвшүүлээд тэгээд тэрийг одоо шинэ арга барилаар хэрэгжүүлээд явхал асуудлаа л гэж би хувьда бодож байна. Тэм учраас бол би нэг сөрхий тэрүүнд одоо нэг эмзэглээл ингэж гэнүү тэгж гэнүү одоо яаж яаж нээж гэнэ гэсэн бол байхгүй байна. Яг одоо нэг үг хэлгээд бол аа зүгээр дотроо зүгээр бодоод байгаа нэг юм бол юу юм бэ гэхтэр нэгдүгээрт энэ ардчлал гэсэн энэ үгний утга агуулгыг ерд ойлгож байгаа хүн Монголд хэд байт юм бэ гэдгийг л би яг нэг үг хэлгээд бол сайн мэдэхгүй. Социал демократ ардчлал мөн үү? Мөн коммунистууд ардчлал мөн үү? Мөн төвлөрсөн үдирт ардчлсан зарчим гээл байжсэн. Фашизм бас өөрийнхөө ардчлалтай байж л байсан шүү дээ. Консерватизм бас л байж байгаа үст. Либерализм бас байж л байгаа үст. Тэгэхээр бүгдээрээ л ардчлал гэж байгаа. Тэгэхээр чи ардчлал гэж юм юу хэлээд байгаа? Ямар ямиг ойлгоод байгаа юм бэ гэдгээ ядаж нэг ялгаж салгах хэрэгтэй байхгүй юу? Хамгийн сонгодог утгаараа ардчлал бол хаана байсан бэ гэхээр Афинд л байсан.
хот улс гэдэг газар бол ардчлал байсан. А тэр ардчлалыг эдэлдэг юм нь болох тэр Афин хотын иргэн бүгдээрээ биш. Бүгдээрээ биш тийм үү? Зөвхөн иргэн хүмүүс нь л одоо тэр хотын иргэн гэдэг хүмүүс нь л тэр ардчлалыг эдэрдэг буюу одоо олонхороо асуудлыг хийцэж хилэлцэж шийддэг тэр механизм. А бус нь бол хүн сүрэг. Тэд нар бол зүгээр л дагалдад байж явах хэвээр дандаа боолоод л байхгүй да тиймэрхүү байсан. Тэгээд тэр тогтолцооч нь бол Афинт л байсан тогтолцоо шүү дээ. Тэгээд дараа нь яг түүхэн хөгжлийн явцад нөгөө тирания гэдэг нь гарч ирэл хаа маа нөгөө дарангуйлагч нар бусдын одоо нөгөө за хаад ч болоо бас яг дээрээс нөгөө нэг уламжлаад ингээд хаан ширээ залгаад явдаг байсан хүмүүс. А тирания гэдэг нь бол тэр цуссан олбоос байхгүй ямиг булаагаад аваа ямар нэгэн бодлоор тогтчихсан байгаа юм уус. Тэгээд тэд нар ч нөгөө өөрийнх нь эрх мэдлийг л одоо улам бэхжүүлэл ингээл элдэв явахын тулд бол цэрэг мэрэг ингээл түм юм хийгээл болохоо байцаад тэгэд дарангуулаад байх тэр чинь нэг унгаах хэрэгтэй яа да. Тэгээ унгаахын тулд бол юу гарч ирсэн бэ гэхээр тэр либералууд одоо тэр ардчлал энэ төр гэдэг чинь бол хамтарч тэмцсэн байхгүй юу. Одоо ардчлал буюу либералууд хамтарч тэмцээд тэр нөгөө нэг хамтс гэж нэ одоо тэр тирания гэдэг ямиг дарангуулыг бол нураагад унгаачихчих. А унгаачхад дараагийн тэр засаглалын хэлбэрлүү ороод ирэх тэр нөгөө ашиг сонирхол нь хоёр тишгээ салаад явчихж байгаа байхгүй. Либерал бол илүү хүний эрхчлөө илүү онцлоод явчих жишээтэй ардчлал нь болох тэр нэг олонхийн засаглал гэдэг юм дээр нь одоо илүү ач холбогдлогод явчих жоо жишээ. Тэгэхээр энэ бүх юмнууд чинь явсаар явсаар байгаад өнөөдөр 21-р зуунд ямар хэлбэрээр яаж илэрч байна? Манад жоохон аль нь байгаа юм, аль нь байхгүй байгаа юм бэ гэдгээ ялгаж салах хэрэгтэй байхгүй. Тэгэ энийг нэгдүгээрт ойлгомор санагддаг юм. Хоёрдугаарт нь бол орцсон намын хувьд зөвөр нэг том алдаа гаргасан байх гэж бодож байгаа. Би тэр нь бол юу гэж ойлгож байгаа нэгтэр бол ардчлалтай маш бага хөрөнгө оруулалт хийжээ гэж. Зөвхөн ардчлсан уул нь бол энэ ардчлалыг чинь ардчлсан намын өмч гэж ойлгоод ардчлсан намын үйл хэрэг гэж ойлгоод байгаа байхгүй. Уул нь тийм биш л дээ. 90 онд бол эн чинь Монгол даяараа л хийсэн. Монгол улсын одоо тэр иргэн болгон л энэ ардчлалын төлөө санаа тавьж энэ нэг төр засгийн зүв байгаасаа нэг элдвэн зайвлгал хэлэх гол нь болохоо байдгийн юмнууд нь байхгүй байгаасаа бүх юм хяналттай байгаасаа зөв шударга одоо хүмүүсээ гаргаж ирдэг механизм нь ажилласаа гэдэг ингээд бүгдээрээ санаа зовж явах хэрэгтэй байхгүй юу. Тэгсэн чинь явсаар явсаар угаад энэ нэг зүгээр ингээд нэг нялцаагаад нэг арчсан намын хэдэн дарга нарын л одоо өмч болгоод ойлгуулчихсан. Тэрнээс хүний хэрэг дээрээ тийм биш л дээ. Хүний хэрэг дээр ойлгуулчихсан. Тэгээд ялангуяа тэр одоо юу гэдэг 2000 оноос хойш ч гэдэг юм уу тэр нэг процессыг ингээд ажиглаад байхад бол ардчлалаа хөгжүүлэх, ардчлалаа бэхжүүлэх, ардчлалаа хамгаалах чиглэлдэр бол ардчлсан нам бол маш сул ажилласан юм байна гэсэн. Би тийм л дүгнэлт хэлээд байна. Өөрөөр хэлэх юм бол ардчлалтаа маш бага хөрөнгө оруулалтсан. Маш бага хөрөнгө оруулалтсан. Энэ л одоо хамгийн том алдаа байсан баг. Хүмүүст тэр одоо төрөмний ярьлаа шүү дээ. Тэр ардчлал гэж үе, либерализм гэж үе, консерватизм, эгалитаризм гэж үе, энэ бүх юмнуудыг наан цаанд гаргаж ирээд ингээд явах. Тэр чигт юм дээр бол алдаас алдсан учир шалтгаан нь юу юм бэ гэдээ бодох төр би бас зэрэмдэ бодлоо үү. Бид нар ч нэг иргэдээ бол маш өндөр боловсролттой гэж би ч энэ тэгж ойлгочихсон байхгүй. Юу ярьж байгаа манай Монгол улс бол одоо Крупскайгийн шагналыг авсан нэгдсэн үндэсний байгууллагын нэрмж Крупскайгийн нэрмж нэгдсэн үндэсний байгууллагын шалгалтсан. Нийт ард иргэдэд 100% бичиг үсэг тайлбарчихсан. Энэ бичиг үсэг тайлсан хүмүүс бол одоо гайхамшигтай мэдлэг боловсролтой хаан зөв хаан буруу юу нь болж ийн юу нь болохгүй бүх ямиг эргэд нанта цанта бодож тунгаагаад тэгээд бүгдийг нь ялгаж салгаад ингээд ойлгоод одоо хамгийн мундаг шийдвэр гаргана гэж өөрт миний ойлголт бол тийм л байсан. Ийм мундаг чинь Африкийн орнуудыг харалтаа юм чинь хачин тэр бичиг үсэггүй хүмүүсийн дэргэд бол бид нар чинь хачин мундаг бичиг үсэгтэй энэ хүмүүс маань бол ингээд маш ухаантай хамгийн цогцтой шийдэл гаргаад ингээд яваад чаднал гэж ойлгож байсан байхгүй. Тийм учраас бол тэр нэг ардчлалын тухай яриал, ач холбогдлын тайлбарлах шаардлага байхгүй. Тэр бүхэн бичиг үсэг тайлбарлагдчихсан. Энэ хүмүүс бол одоо өөрсдөө мэдэх ёстой гэж би хувьдаа бол тэгж бодож байсан. А тэгээ өнөөдөр эргээд ингээд харж байхад бол бас ч нэг тийм зохистой сэтгэлгээгээр асуудал танддаг хүмүүс биш байна. Дандаа иррационал буюу эмоц сэтгэлийн хөдөлгөөн дээр тулгуурлаж юмаа гаргадаг. Тэгээд ч одоо тэр өөрсдийгөө боловсруулах хөгжүүлэх за тэгэл тэр нэг иргэний үүргээ гүйцэтгэх юм үүсгэх юм дээрээ бол одоо үндсэндээ бол сул тань хайч тийм байх. Тэгэл хин нэгэн хүн гарч ирээл нэг сэтгэлийн хөдөлгсөн одоо нэг нүднээс нь өлмс гартал нэг гоё юм яриад чихэн дээр нь цэцэг ургуулаад эхлэнгүүт нь баярлал дагаж гүгэл тэгэл лайк дараал суучдаг л нөхдүүд юм байна л да. Тэгэхээр тэнд дотор ч нь бол
одоо нөгөө хин олон лайк даруулж чадчихын тэр л одоо хамгийн их санал авна шүү дээ тийм ээ. А тэр санал нь бол одоо лайк даруулхад мөнгөөр даруулж байна уу хүнсний толгоноор даруулж байна уу амлалтаар даруулж байна. Тэр бол одоо техникийн асуудал. Ямар ч болсон тэр нэг популист юм байгаа байхгүй юу? Популист илүү чамд энэс илүү өгнө л гэсэн юм ярьж байгаа. Тэгэхээр ийм л одоо ерөнхийдөө л ард иргэд л байгаа юм байна гэж. Тэгэхээр энэ дээр бол одоо зүгээр ингээд зогсчихгүй юм шиг бол тэр танин мэдхүүний чанартай хөрөнгө оруулалт болж байна. Хөрөнгө оруулалт маш их хөрөнгө оруулалт их. А тэгвэл энэ бол хагас ажил гэж бодож байна. Магадгүй нэг 10 20% нь л байх гэж бодож байна. А дараа 70 80% нь бол юм вектор бол эдийн засгийн өсөлт ярд. Би бол одоо тэрүүнд бол маш итгэдэг. Эдийн засгийн өсөлт гэж байж хүмүүсийн амжиргааны төвшинг эрс дээшлүүлж байж тэгээд тэр ардчлал мартчлал элдв янз юм чинь бол бодит тутагаараа бол хэрэгжнэ. Тэрнээс өнөөдөр нэг талхны мөнгө олох гээд нэг орон байртай болох гээд нэг готлолж өмсөх гэж байгаа. Тэгээд бие худалдаж явж байгаа энэ түмэн хүмүүс ч юм уу одоо шууд дараа шүү дээ тийм. Тэр чинь заавал эмхтэй хүн хэлээд байгаа юм шүү дээ. Эрэхтэй хүн гэсэн бас нэг өөрийнхөө нэр төрийг худалдаж байна. Одоо тэр сайн нэг нөхөр чинь нэг намын нэрийн өмнөөс дэвшиж чад маргааш нөхөр өөр юм руу орчихсан байсан. Тэгэхээр тэр чинь худалдаж байгааг нэг л хэлбэр байхгүй. Тэгэхээр тиймэрхүү юмнуудын одоо асуудлыг тиймэрхүү хүмүүсийг бол тэр эдийн засгийн хараат бус байдлаас нь л гаргаж өгсөн. Эдийн засгийн тэр чөдөр гэдэг юмнаас тэгэхээр эдийн засгийн өсөлтийг л гаргаж ирж эдийн засгийг орчин үеийн төвшөнд авчирч энэ нэг хүмүүс нэг авж байгаа цалин хөлс нь бол нэг талхав хуу нэг ресторан тоол идэхүү нэг орон байртай болох уу хувц сунар өгс нэг тэр хэмжээний асуудлыг ярихааргүй хэмжээний орлоготой л болох хэвээр байна. Уул нь бол арчсан нь бас нэг тиймэрхүү санаа мань бол сая ярьж лээсэн. Тэгээ хинч тоосонгүй л дээ. За баярлалаа танд цаг гаргаж ирж маш сонирхолтой асуулт ярьслаа гэсэн.